Зуура гээд нэртэй хүүхэд байсан шүү. Нэг хүүхэд төрсэн байсан шүү. Манай фантастикийн ер нь бол өөрсдөө чадахгүй юм руугаа сарвалзаж орж тэрэн дээр хүчээ үзэж тээ. Тэгэд тэгсэн чи яг миний төсөөснөр яг болохгүй ингээд фейлдэх зураг авалт айгүй хэцүү. Юу юм бид нар дэлгэцэрж ихсэж байна. Дэлгэцэр бүх асуудлуудаа шийдэж. Тэр зэрэг буутаа зэрэгүүд телевизор ороод наад юугаа боль гэж хэлсэн л дээ. Тэгэл маргааш нэг сайн кино гээд ингэ чих юм бол чуд манаа тал. Тэгэл өгөөдөр нэг өөр юм зүгээр тэгэл тайсан. Ийм цензуургүй, фильтргүй тэр нэг өөрийн юу байхгүй шүү дээ. Өөрийн гэсэн бодол байхгүй гэдэг шүү дээ. Тэгэл иржилж Женко таа албан. Мэдхгүй Женко биднийд одоо хизээ мөнгө төгрөг санхүү өгөөд ингэ хийсэн бид нар мэдхгүй. Анх энэ киноны чинь зохиол тоглогч гэдэг нэртэй гарч ирсэн. Улс төрийн тоглогч те. За тэгээд одоо өөр юу юуны тоглогч гэх юм те. Тэр утгаараа. Тэгээд тэгсэн чинь яг тэргээр өгөөд яг тэр ажил яваад ажлын нэр нь тоглогч гэдэгээр яваад тэгээд зураг авалт нь хийгдээд яг гарахын алдад тоглогч гэдэг ном гарцсан байна. Төнгөд нөө хүмүүс чинь нөө конфьюз нэг жоохон бодлосон юм үнсэн шүү дээ. Тэгээд тэгэхгүй юм бол за хэдүүлээ нэрээ өөрчлөе гэдэг. Тэгээд одоо санаа нь бол одоо ингээд юу ихгүй энэ зуура гэдэг төсөлийн чинь санаа нь бол энэ нийгмийн болж бүтэхгүй байгаа юмыг нийгмийн болж бүтэхгүй байгаа юмыг ингэж цаад углуургаар нь ингэж айлуулах судалгаан дээр судалж гаргаж ирээд тэ ингээд ийм байна штэ гэж одоо ингэж 10 халахны өмнө халахж үзэгчдэд сэрэж ингэж энэ ийм зоригтой хийсэн төсөл л дөө. Тэгээд яг энэ тгээ таарсан нэр олдохгүй гэсэн юм. Тэгээд нөхгүй нэр Монгол нэр өгөх гэхээр нэг жоох бууж юу гэж баатар хэрэв нэг мөхөд юм хэр болоодс ахгүй юм супер хэрэв шиг болчих гээдсэн. Тэгээд тэгээ бид энэ ярьж байгаад за ер нь санскрит үгнүүдээс хэдүүлээ нэг юм хараадах юм гээд. Тэгээ би нөгөө хэд дэлдэх. За санскрит нэр үг хэдүүлээ. Гоё юм сонирхолтой хүний анхаарал татах байц. Тийм нэр үг гээд. Тэгээ бүгдэнд нь хэлээд тэгж байгаад нөгөө good for warrior best of warrior тэр юм дээр сарсан чи зуура гэж гараад ирдэг. Тэгээд аягүй гоё нь биднес таалагдсан. Тэгээд зуура гэж дайчна. Сайн сайхны төлөө дайчна гэсэн тийм үг байна. Энэ үүрэг кероныхан болон бидний нөө хэлэх гээд байгаа санаа агуулгатай аягүй гоо авчилсан юм байна. Тэгээд яг тэрнийг өгөөд тэгээд тэрнийг өгөх өгөөмүүтэ бид энэ нэрийг хүнд дадал болгож хүнд нэг ойлголттой өгөхийн тулд кероныхан хоёртоо кероныхан маркетинг болгоод зуура гэд шоу хийгээд нэг 2-3 дугаартай тийм шоу хийгээд тэгээд тэрнийг өнгөцсөн. Тэгээд энэ нэрийг аваарын хүнд мэддэг болох юм болоо гэж боддоо шүү дээ. Тэгэл тэр цагаас ч яаш ингээл зуура гэвэл. Зуура гэд нэртэй хүүхэд байсан шүү. Нэг хүүхэд төрсэн байсан шүү. Тэгээд надад нөгөө гэрчлэгийг нь явуулжсэн нөгөө юу лээ. Зуура гэд би хөө яаж байгаа юм бэ гэсэн чинь. Ахаа гоё утгатай нэр байсан учраас тийм өгсөн юм. А яг анханасаа одоо ингэж 3 хүртэл явна гэж бол төсөөлөөгүй бид нар. А юу гэхээр яг тухайн үед бас айгүй эвгүй үе байсан шүү дээ бас ингэж. Харахаар ингэ бид хэд ингэж ямар нэг юм ингэж мэдээлэл сонсон л доо. Тэгээд сонсохоор ингэж амар эмзэг явдаг хөхгүй бид нар ингэж. Тэгээд тэр нэг одоо найруулагч болон тэр уран бүтээл дээр ажиллаж байгаа уран бүтээлч тэр зохиолч тэр өөрөө нэгэн болохгүй тэр юм их эмзэгээр авч байгаа учраас их өөр шаналж юмнуудаа хийдэг хөөх. Тэгэхгүй тэрнээс шиг ингээд нэг юм цахиалгын юм гэж юм байдаг шүү дээ. Хүмүүс цахиалгаар юм хийлүүлэл дээ. Энэ зүрх сэтгэл хөдлөөгөө зүрх сэтгэл эмзэглээгүй юм чи тэнд ямар ч тийм сайн уран бүтээл гарах нөхцөл байхгүй. Энэ чинь нөө бүх юм нөө зүрх сэтгэл мэдрэмж тарих оюухан юм чинь хосолж ийж нөө бүтээлч уран бүтээлч төрж гарч идэг. А тэрнээс шиг зүгээр шүү төрөвчээр уран бүтээл төрж гарддаг байхгүй. Тэгэхэр шал өөрлөлтөө тэгэд эхэндээ тэгж хийгээд хоёр дахь нь бол бас яг нөхцөл байдлаас айгүй хүнд байдалтай байсан. Бид нэр бас ингээд айгүй эмзэг тусаад. Тэгээ ер нь энэ зураг төслөө ер нь өргөжлүүлээгээд. Тийм ч учраас хоёр дахь анги дээр бид нэр одоо жишээлбэл одоо ганц зэрэг гарч ирдгүү. Төвчлөлд нь л гарч ирдэн шүү дээ. Гэхдээ 101 дээр орж исэн дүрэн холбогдоод ингээд орж байгаа. Эсгэр хийж байгаа. Тэгээ төвчлөлд нь ямар ч байсан бид тэгээд зуура 2-ыг ихдээ бол зуура 3 хийх нь тодорхой болсон гэсэн. За ямар ч байсан төгсгөлд нь баяраа алдраа бид 3 хуйлаас гадар үсэхэр болно гэдэг. Хуйлаас гадар үсчих чи цэвэрлэгээ хийнэ гэж байна.
тэгжил бодож хийсэн дээ. Тэгээд бүсэл мөн ингээ сайхан үргэлжлэл явж байна. Зураг кино гэхээсээ илүү Монголын орчин цагийн киноны төвшөнд өшөө илүү нэг агсан юм хийх гэж зорж ажиллаж байгаа. Манайх хүн зураг нэг дээрс тэгж ажиллаж исэн олон ангийн кинон дээр 37 тооч дээрс тэгж ажиллаж исэн. Одоо энэ зураг хоёр дээрс гэсэн бид нэг тэгж ажиллаж исэн. Баг баг шат чатаар ингээл ахаал ахаал. Одоо энэ зураг гурав дээр би өөрөө хийж чадахгүй юм. Манай фантастикийн юм бол өөрөө чадахгүй юм руу саруулзаж орж тэрэн дээр хүчээ үзэж тэ. Тэн дээр би чадах нь чадахгүй гэж өөрөө өөртөө таньж тэ. Өөрөө өөртөө юм чаленж хийж тэгээд өөрөө өөртөө бас маш их сургалт дадал хийж нэг судалгаа хийж энтэрэл маш их ажил болно л да. Яг тэрэн шиг энэ 103 бас биднэрт бас маш их юу чаленж хийсэн л да. Мэдээгүй Монголд авчиж үзэж байгаа авагдж байгаагүй хийгдэж байгаагүй зураг авалтууд нэлээх хийлээ. Гэхдээ хийхдээ зөвслөө өөртөө айж хийлээ. Эм бас өмнө би ингээл Холливуудын кино минь ингээл нэг хүн нас оржээ. Тэр хүн ингээл зураг авалтын хүн нас оржээ гэхдээ би нэг тоодгүй гайхад хутлах бодлоо. PR хийгээл зүс бодлоо. Property юм байна энэ хэл бодож байгаа юм байна. Яг хүндрэлтэй сонирхолтой гэдэг ингээл байгаад байгаа юм. Яг энэ хоёрыг хослуулсан нэг юу гэдэг чинь юу вэ? Найруулагч өөрийнх нь нүдэндээ харцсан байгаа. Тэгээд тэрнийг авахын тулд бүх юм бэлдээ төлөвлөсөн байгаа тийм. Pre-production ажилнаас ингээд явцсан. Яг зураг авалт одоо production ажилна гэдэг. Тэгээд яг сансандаа хүрэхгүй байх чинь амар хэцүү байхгүй. Тэгээд яг өөрийнхөө яг сансандаа хүртэл зураг авч чадахгүй. Яг тэгэхээр тэр чинь яг би өөрийнхөө санснаар авна гэд тэнд төлөвлөөд бэлдээд хөрөн мөнгө зарцуулаад технологи техникийнхэн одоо юу гэдэг инженерүүд нь ажиллах нь ажиллаад тийм. Зураг авалтууд нь ингэж явна гэдэг техникүүдээ төрөөслөөд өшөө ингээ баах юм болж байна шүү дээ. Тэгэд тэгсэн чи яг миний төсөөснөр яг болохгүй ингээд фейлдэх зураг авалт айгүй хэцүү. Найруулагч хүн болгонд л амар хэцүү зураг авалт тэрэл үүдэг. Тэрнээс хэцүү зураг авалт гэвэл тэгэхээр юмасаа бэлдсэн бол хэцүү зураг авалт гэж байхгүй шүү дээ. Энэ удагийн манай зураг авалтанд кино зураг 3 цэвэрлэгээ Уран сайхны кинонд бол манай Ялтах маань орж ирж байгаа. Ялтах маань бас манай Тодоо орж ирж байгаа. Аа тэгээд Ойгоох бол байсан. Тэгээд Золботох маань орж ирж байгаа. Аа Ган Болор гээд одоо дөрөвдүгээр гүрсэн оюутан орж ирж байгаа. Бид бүхэн бүр зорж яг энэ эмхтэй дүрээр шинэ дүр төрх, шинэ эмхтэй дүр хөжиж гэж чинь ажиллаж гарах зэрэг санаатай. Би энэ одоо сая тизер трейлер дээрээс Төмөн амтны хамгийн элегантны хамгийн тийм соорстой соёлтой хүн амьдралынх нь өөрийнх нь имиж нь тийм шүү дээ. Фэнүүд нас над руу бас орж иж л хэлээ. Яаж байгаа юм байх юм нэ? Юу болгоё ч вэ? Оос яг бид нар нөгөө зураг хоёр дээр ч гэсэн ингээд шагаатай зодтолж байгаа шүү дээ. Цонхоор камер дагаж усраад тэр нь үргэлжилж зодтолдоод ингээд лонг шот ингээд амжаа тэ. Тэгээ бид нар энийг бол хийцэн. Хийцэн хийж чадчих, чаддгийг нь ойлгоцсон, технологийн ойлгоцсон. За ингэж хийх юм байна гэдэг. Тэгээ дахиад тэрнийг хэвэл үзэгчдийн сонирм биш, надад сонирм биш, манай крюц бас сонирм биш. Тэгээ заа яах вэ? Юу хийх вэ гэлээ. Одоо ингэж бүгд бодсон шүү. Яавал яг гоё юм шинэлэг яг юм урамтай шинэлэг шийдэлтэй юу хийх вэ гэв. Нэг лонг шот байгаа. Тэр их дэж болцсон байна. Нэг лонг шот зэрэг дэж болцсон байна. Тэр нь гэхдээ ганц хүнтэй биш. Машин техниктэй ингээ харьцаж явж байгаа. Ийм бүх юм аюултайс та аюулт. Тэд нэг эвгүүтвэл тэнд би оператор, камер, мамер бүх юм алдгаа. Тим эрсдэлтэй үеэр зургаас нэг хасах 40, хасах 38, 35 таад тэгэл өөр юм гуйгийг нэг юм дээр бэлж өгөл, багж өгөл камерын хариулал за яв гэл. Би явуулаад тэгэл ингээд юм. Тэр төвтэй дэж болчихоо би тэг дэж үл. Надад бол хийх процесс нь бол амар хүнд байсан. Тэгээ зургийн явалтыг ингээ харахад бол бас гоё гоё бас байхгүй л шийдэлтэй тийм зург бол. Аливаа нэг уран бүтээл дээр нэг заавалжгүй энэ нөгөө зөвхөн өөрснийх нь төлөө шин нөгөө манай кинон дээр ажиллаж байгаа маш олон залуучууд байна. Тэр залуучуудад ах нар ингэж хийсэн шүү гэдэг нь туршлага болоод тэднэрт үлдэх нь хэлээ. А кино бол мэдээж гоё болол энэ юм.
бид нар ингээд наа хоо мэдэхгүй байхгүй. Энийг яаж хийдэг юм? Тэрний зарчим мэдээж ингээд интернетээр судалгаа хийгээл ингээд байгаад байгаа. Яг тэгж яг ясан цагтаа тулах юм бол яг бүгд л одоо ингээд Монгол хүний ухаан тэр бүх юм чинь уралдуулал за ингэж хий гэж бас шал өөр хөлбөр гаргаж ирэв. Тэр маань өөрөө манай кино бүрүүч явж байгаа. Иргэдүүн киночд болох залуучууд нь маш том туршлага болох болов гэж боддیں۔ Тийм учраас кино болгон дээр заавалжгүй нэг техник технологи болон шийдэл зураг авалтын маш том шинэлэг юм хийх юм бол заавалжгүй нэг юм бодож хийдэгтэй. Бидний юу хийж байгааг тодорхой тийм үү? Тодорхой. Надад энэ биднийг талбай дээр гарч ирсэх юм. Юу вэ? Бид нар дэлгэцэрж ихсэж байна. Дэлгэцэр бүх асуудлуудаа шийдэж. Өнөөдрийн зураг уур цэвэрлэгээ гэдэг энэ бидний дуу хоолой. А энэ бидний үзэл санаа. Энэ бидний одоо нийгэмд хилж байгаа нийгмийг цочоож байгаа, сэрэж байгаа бидний хийж чадах зүйл ерөөсөө л юм. Бид нар ямар нэгэн уран бүтээл хийхдээ зүгээр кино хийж нэ гэж ерөөсөө боддгүй. А бид нар энэ бол дайнд орж, оюуны дайнд орж байгаа гэж бид нар боддог. Өнөөдөр хятадууд орж ирээд бүх телевизүүдэд мөнгө төлөөд хятадын бүх сериал орчин цагийн Шанхай хүн гоё, Хятад хүн гоё гэсэн бүх сериалуудыг бүгднийг өөрснөө Монгол хүмүүсээр цалинжуулаад орчуулж өнгө цацж гаргаж байгаа. А телевизүүдэд ашигтай байна, ашигтай. Телевизүүд ингээд тэр кинонууд гаргаж чинь энэ чинь солонгос болонгос энэ зэндээс мөнгө төлж авч яснаас тэгээд шууд өөрсдөнд нь мөнгө төлөөд энэ кино гаргаж байгаа. Телевизэд ашигтай шүү дээ. А тэгвэл тэрнтэй тэгээд хэн тэмцэх юм? Тэрнтэй нөгөө юу яах нь л дээ. Одоо нөгөө эх оронч цэргүүд тэмцэх нь л дээ. Одоо хүмүүс яриад байгаагаар те хөлийн зөвшөөрөх байгаа хүмүүс ярьж байгаа. Тэгээд тэр цэрэг буутаа цэргүүд телевиз рүү ороод наад юугаа боль гэх нь л дээ. А 37 дугаар тооч бид нар тгийж хийсэн. Хэдтэй соёлын дай, соёлын урсгалаар ингэж нүтг гэж ингэж бүх юмуд хийгээд байгаа бид нар тэнийг юмш бид нар мэдэж шүү дээ. Урлагийнхан бид нар ингэж дотор тоон дотор юу болж байгааг мэдчихэ. Тэгвэл яахан буруудах ч юм биш. Гэхдээ манай зарим уран бүтээлчдүүд бол франчайзинг кино болсон зохиолуудыг ингэж аваад ингэж хийж байгаа. Гэтэл энд яг Монгол гэсэн дархлаатай. Монгол уран бүтээлчдийн хийсэн эдний үдэс сөрөө зогсох нэг бүтээл байна уу гэдэг бод. А тэр биднийг амар хурцлдаг. Бид нар халтар царайч шиг Монгол улсыг хөдөлгөнгүй болгоно гэдэг зорилго тавьж 37 дугаар тачгаа хийж гисэн байхгүй. Тэгээд тэр зорилгодоо ч хүрч гисэн. А энэ чинь нөгөөдөөр юу вэ гэхээр монголчууд чадаад байна даа биш. Үзэж байгаа үзэгчд маань бид нар өөрсдөө хийж чаддгийм байна гэдэг тэр итгэл ирмэлцлийг өхөн л чухал. Тэрнээс энэ кино гоё, энэ кино сайн муу гэдэг биш. Аа. Монголчууд өөрсдөө хийж чаддгийм биш. Тэр итгэл ирмэлцлийг өхөн л айгуу чухал. Тийм учраас тэгээд зорж хийжсэн. Тэгээд одоо мэдхгүй тэгэл бид нарыг их оронч биш гэл тэгэн мэдхгүй тэгэл өөр их орны тухай хийсэн дээр орчин цагт одоо хийсэн тийм кинонууд хаанч байгаа юм тэгээд магадгүй бид нарт их оронч биш байсан бол эдрийг хийгээгүй байсан ч болно шүү дээ. Тэгээд хийгээгүйсэн бол бас нэг өөр нэг юм хийгээл мэдхгүй бирс ойлгохгүй шүү. Тэр чинь тэгээд хөдөлмөж зөвшөөрөхгүй байгаа шинжилтэй. Эндээс нь уран бүтээлч хүмүүс болохоор олонний анхаарлын дунд байдаг болохоор тэнд нөгөө өөрөөс нь илүү юм шиг харагдаад тэгэл нэг тэм ягаад тэр залуу өөрөө тэгээд тэмцэхгүй байж ич гэчихэд өөр утсны цанаас ингээд биднийг завжгүй явуулах гэдэг өөрөө гарсан юм уугүй юм бас бид нар мэдэхгүй шүү дээ тэнийг тийм үстэй тэгэхгүй тэгээд нөгөө шууд ингээд ороод ингээд амар юм тодорхой юмнуудыг тэгэхээр тэр нэг нэг жоохон юмныг ойлголт хүлээ авах авалт энэ тэр арай л болоогүй байгаа юм болол гэж би боддоч шүү тэдний буруу биш байхгүй. Тоодгүй шүү дээ. Эзний өвс үсэг эрлэг номоо хааны үүдэн дээр очиод үнэн бодлоо мэдгэчих юм чи одоо тэрэнд үнэн бодлоог нь тайлбарлах төв хүн бүхэн хардах хэрэгтэй гэх тээ хардах хэрэгтэй. Хардаж шүү дээ тэгээд хардаж болно шүү дээ. Тэгэхгүй тэгээд ингээд фактгүй баримтгүй юм ингээд ярина. А тэр нь асуудал. Тэгээд тэрнийх үнэн юм шиг юм. А тэрэнд нь төнгөд би түрүүн хэлдэг нөгөө хөлийн зөвшөөрч чаддгүй тийм а дээр мэдээлэл фильтртэй хандаж чаддгүй тийм боловсролгүй хүмүүс тэр нь шууд хүрээд байгаа. Тэгээ шууд хүрээ шууд тайсан. Тэгэл маргааш нэг сайн кино гэж ингэчих юм бол шууд манатал. Тэгэл
нөгөөдөр нэг өөр юм тийм тэрэл дайсан. Ийм цензургүй, фильтргүй тийм өөр юу байхгүй шүү дээ. Өөрийн гэсэн бодол байхгүй гэдэг шүү дээ. Тийм бол өөрийн гэсэн бодол байхгүй хүний хэлснээр бүх асуултуудыг шийддэг тийм хэсэг бүлэг хүмүүс байгаад л бид нэр 37 дугаар тачи хийж байгаа нөө юу гэдэг вэ? Нөө арчлын нөө хувьцлын хэсэг байдаг шүү дээ. Тэрний хийх гээд нөгөө тэгэл нөө бидний уран бүтээлч чинь гуугаал энэ тэндээс хүмүүс гуугаал хамгийн холбооноос гуугаал та нар гараад ингэ зургийг аваад үзсэн. Тэгэл хэсэг нөгөө ахмад очив аа гэж. Хөөе. Энд чи хэлбэгдэрж ин кино байна гэсэн. Бүгд хаяа яач. Юу юу яриад байгаа юм бэ? Тэр нь хэн батлсан юм бэ? Тэрний энэ хэн дэгсэн? Тэгээ зураг авалт хаяа яач. Гих мэдсэн. Тэгэл ирдэл Жэнкотай холбоо. Мэдхгүй Жэнко биднийд одоо хизээ мөнгө төгрөг санхүү өгөөд ингээ хийцэн бид нар мэдхгүй. Тэг хүүе сонгуул болох гэдэг сонгуулаа бодоод өгөөрэй. Хөө хөө энэ хүн бүлэнд ярьж ирснаас сонгуулийн өмнө ийм кино гаргацсан дэр. Тэгэхэр зөвхөн ядан сонголтоо шүү. За ингэж байгаа юм байна. Тэгвэл хэдүүлээ ингэж бодох хэрэгтэй юм байна. Санаа нь бол ингэж байна л та. Сонгуул болохоос өмнө гарцлаа гэдэг хүмүүс одоо ингээл холбоол ингээл бидний цаг хугацаа л тэгээд тарчдаг. Тэгээд тарсан. Хэрвээ тэгж бодоод байвал хохин. Хохин тэгээд үл бүр хохин бидэг хэлж идэг. Сонгуулийн өмнө тэгээд нээж гараад цэвэрлгийг одоо та нар үзэгчд өөрсдөө хий. Энэ зүгээр кино. А гэхдээ цэвэрлгийг та нар сонгуулаар өөрсдөө бодож байгаа зүг хий. Ноо заавал ч нөгөө бит болон материаллык эд зүйлстэй тийм бүтээгдэхүүнийг хий хоосон зүгээр одоо яг энэ дээр сошиалд явж байгаа контентууд шүү дээ. Тэдрийг болох бүтээгдэхүүн гэж үзэхгүй байгаад л нэг асуудал байна л да. Гарт баригдсан юмыг энэ бол одоо энд одоо энэ гэрэл ч юм уу энэ камерыг би ингээд явчих юм бол би өрөнд орох ч юм уу те. Энэ юм асуудалд орох гэдэг шүү дээ. А кино болохоор гарт баригдахгүй үзэгдэхгүй зөвхөн нөгөө сошиалар ингэж явж байгаа учраас нөгөө тэрнийг ингэж хулгай тооцохгүй байх шиг байна. Дээр нь нөгөө энэ манайхны нэг сошиалын нэг донтолт гэж нэг юм байгаа тань л да. Зүгээр нэг юм өөрийнхөө хандлтыг ихсэхийн тулд чи бидний маш их цаг хугацаа оруулсан, хүч хөдөлмөрөө оруулсан бүтээлийг зүгээр тэнд ингэж цацаж хүмүүсийн олонний анхааралд орж тэр дунд одоо юу яах нь л те. Өөрийнхөө хандлтыг ихсэх нь л те. Тэр л муха харамсалтай байна. Энэ бол донтолт гэхгүй. Амар сонь бид нар киногоо алдсан шүү дээ. Киногоо алдаад хөөцөлтөөл тэгэл нөгөөтийн торгууллал гэсэн чинь ус авчихсан шин. Бид киногоо алдаад хохирор. Хөөе тэгээ одоо нөгөө яах вэ? Аа асуудал шийдсэн. Бас улс нь мөнгөний торгууль мөнгө наа шин. Тэсээ бид нар яасан хохирол үү? Киногоо алдсан. Кино нь олон нийтэд цацагдсан. Тэгсэн чинь нөгөө барьсан үн торгуулаа төрсөн чинь ус авчихсан. Улс нь юу гэж юм бэ? Энийг жоох нэг тодорхой нэг юу болгож өгөх. Одоо тэгтээ бариач тээ бас нэг ариач тээ тий 21 дэх зурш тээ өмнө бүтлгүй уух тээ. Бидэд ярьсэ. Тэгээд яриад юу байсан чинь. Манайхан за байж хэдүүлээ дахиад жоохон бодно гэд. Тэгэл орхисон мэдхгүй яач юм бэ? За үеийн байдлаас шалтгаал шүү. Хичж магадгүй хийхгүй ч юм байна. 37-г би бол хийнэ гэж би бодож байсан. Одоо ч тэгээд цаг хугацаа бидний нөө төлөвлөгөөний юм маань ингээд наан цан жоохон цаг хугацааны асуудал наан цан орч болов 37-ыг хийж амжихгүй байгаа даа. Миний ахт маань тэрний хоёрыг бас юм хийчихээр бай. Гэтэ миний ахт маань хийхэр одоо арай л цаг хугацаа биш болчиход байна л. Тэгээд энэ машинууд 3-аа хиймээр машинууд 3 төсөл нь бэлэн болцсон одоо ингээд төлөвлөгөө норц үлээгдэж байна. Бас хөхөйгөө үргэлжсэнгээд бас нэг цохол кино төсөл бэлтгэсэн гэдэг бас бэлэн байж байна. За тэгээд 18-наас би ч хамтаар таа. Тэрний 2 дугаар ингээд бид нар бас ингээд болох зэрэг юм уу байгаад зөндөө болон төслүүд байна. Одоо ингээд нөгөө бид чи нэг юм зорьсондөө заавал зүг хүрж иж тэрнийг давах нь уу давуулахгүй нь уу тэгэл унах нь уу мэдхгүй тэгэл үнэн л тэ зөрийл явж байна. Тэгэл энэ болгоны шин дондор тэгэл зура хийх үе яах вэ гэдэл яах вэ ярилцлаа.
одоо нөгөө ингэчээд байхгүй юу? Манайхан чинь нөгөө 3.5 сая хүнтэй. Тэ? Тэнгүүд нөгөө кино урлаг нь ингээд явах тусмаа ингээд зах зээл нь жижигдээд ихэл. Яг жижигдээд ихлэнэ гэхээр quality болон чанар ярина гэдэг юм бол бидний техникийн зардал чинь хөндөр болоод байна. Техникийн зардал өндөр болоод ирэхэд эргүүлээд 3.5-та эдийн зах зээл дээр гараад ирэхээр энийг баланса барьж чадахгүй болохоор тэрний хийж байгаа хүн чинь заавал ч нэмэгтэй гарах хэрэгтэй байтал дандаа хасахтай гараад байхад 1 хасах, 2 хасах, 3 хасах, 4-өөрөө хийгээ болоод. Тэгэхэр чанар унаад ирэх. Тэгэхэр нөгөө би ялангуяа ер нь чанар дээр маш их анхаардаг л да. Одоо жишээл манай 102-ыг бол бид нэр арийн элефер хийжсэн. Арийн элефер хийжсэн. Одоо энэ удаад болохоор арийн элекс 35 хийж байгаа. Хоёр арийн. Тэгээ тэрнийг анаморфкийн 100% сетэр хийж байгаа. AB сетийг хоёлон хийлгэж анаморфт дурмаа. Атлас. Мэдээж шал өөр. Эндээ би өөрөө би дадлаг болж байгаа. Хоёр дэвүр бас Монголын кино бас ингэж хийж болдго юма гэдэг юм ойлгуулах гэдэг юм л да. Тэр нөгөө төрүүн биний нөгөө ярьжсэн нөгөө хөө болдго юм бэ гэдэг итгэлийн л өхөр гэдэг. Залуучууд. Эдгэр хийгээд хаа бид нар яга болдго юм бэ гэсэн тийм нэг итгэлийн л өхөр гэдэг. Тэрэлж бол. Хүнд нэр итгэл гэж байхгүй байх юм бол юу ч хийж чадахгүй. Би нэр энийг хийж чадна гэсэн итгэл зориг. Тэрнийг л өдөөх. Миний яагаад тэгээд байна гэхээр хэдийн чиний тэгин тэдэж чиний залуучууд зоригтой орж зоригтой юмудаа хийгээд тэнчнээс нөгөө юм кино урлаг гэж өгжил гэдэг юм чинь хурдан явах байхгүй. Тэгэхгүй ингээ айгаал би ингэх болов би тэх болов гэл ингээл явах юм бол цаг хугацаа алдаал гэн алдаал. Тэр нөө жүжигчин чинь 1000 өөрчлөгдлөө өгөхөд барсаа бол барсаа, тамираа бол тамираа, баяраа бол баяраа. Хамгийн гол юм зохиолоо уншаа зохиолдоо нэвчих гэж юм байна. Жүжигчин нэвчээ тэр дүр нэвчих. Яа ч өрсөн тэр дүр төрхөнд харагдана. А нэвчих чадвал тэр хүний хонгод нь өөрийг нь бүх юм нь хийлгэдэг. Тэнийг л үсэт. Обэн штэ, зүндөө штэ. Аль Пачино, Роберт Де Ниро, Леонардо Ди Каприо, Джонни Депп, Ана Де Армас байна. Эмэгтэйчүүдээс одоо өөрх юм байна. Монголоос бүгднтэй л одоо ажиллаа да. Бүгдэрэг л мундаг манайхан ч байгаа шүү дээ. Харин би Монголоос ажиллаж байхдаа би нөгөө хүмүүсийн нөгөө ингээд хараад дадал болцсон дүрүүдийг арай өөр болгож харуулахыг хүсдэг. Тэр нь илүү гоё амттай. Тэгэхээр нөгөө багыл хавс өнгөө нь хэлсэн үг гэдэг чинь нэг зоддог хүнэл зодод байвал ямар юмних натпан байх вэ гэдэг шиг. Бүх хүмүүсийг л зодчих затман болно гэдэг шиг. Бүхэл тийм юм дээр ажиллаж ийж өөрийнх нь чаална өөртөө чаланж хийж ижил тэр нь илүү кайфтай боддог. Чаддаг юм аа гэдэг үлдээл юм гооч тэгэл. Өөртөртэй шүү дээ. Амдэрч өөртөртэй болно шүү дээ. Аа, мэдээж тийм байна л да. Энэ нөгөө ингээд ойлтоо амар романтикаар бодоход тэг ингээд яг Монголд бол биднийг тань гадаад очиод бидний бол юу ч биш хинж биш. Тийм хэмжээнд явчихсан бол бид нэг том зураг зурцсан байна. Энэ план гаргацсан байна. Тэгээ одоо яг тэр планы дагуу явж байгаа. Ан тэр планы дагуу явж байгаа угаасаа бидний нэгт зорилго бол угаасаа л тэр чанартай юм их юм бол маш их хөрөнгө зарцуулах хэрэгтэй. Тэгвэл Монголд маш их хөрөнгө зарцуулахаар эргүүлээд юм олж авах чинь хэцүүлчих болох. Тэгэхээр бид нэг чанартай юм гэдэг хэмээрэд гэтэл зах зээл нь болохгүй. Тэг хүссэн үсгүй бид нэг одоо ингэж хайлж байна. Аа тэгвэл ч манай киноч гадаашаа гараад эхэлсэн байна маш сайхан. Тэрс үнхийг сайхан байна. Үнхээр хаппи байна. Яг тэрнтэй адилхан бид нэг том зураг зурцсан. Яг тэр зургийнхан дагуу ингээд ажиллаад яваа л. Амжилттай төрөх үхгүй мэдхгүй. Гэтэ амжилттай төрнө. Нэг тайзны уран бүтээл би нэг бодоол байгаа юм. Тэгээд шар хөдлөөл тэгэл бодоол багт тэгэл. Хэнтэ? Цаг хугацааныг болжгүй байгаа юм л да. Тэгэл нэг үзэл энэ гэж ял. Нэг тайзны уран бүтээл яг төлөвлөгөөний хандлагаар ингээд яачвал амжичвал хийчмээр л. Тэм л нэг бодол. Тэгэл нэг үндсэн том төслүүд байна. Тэгэл зүр нэг ойрын нэг 2 3 жилдээ тэгэл ор сургуу алга болох багт. Нэг ажил том ажил руу ороод сүггөө утснаас чи чолоо шиг алга болно.